Улсын хурлын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хилцээс бэлтгэсэн улсын хурлын гишүүнтэй ярилцах цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаард улсын хурлын гишүүн Лувсан Намсран Оюун Эрдэнэ оролцлоо. Энэхүү нэвтрүүлгээрээ бид улсын хурлын гишүүдийн бодлого, байр суурь, санаачилсан хууль тогтоомж, тойрогтой шийдвэрлүүлсэн томоохон асуудлын талаар мэдээлэл өргөхийг зорддог юм. Үйл ажиллагаанда нийт иргэн улсын гашуун сонирхлыг иргэнлэн баримтлах бүрэн эрх үүрэгтэйгээр төрийн эрх барих дээд байгууллагад ард түмний элч болж сонгогдсон улсын хурлын гишүүний ажлаар хамтдаа зөвшөөрлөө. Үзэгчдээ анхаарлаа хандуулна. Улсын хурлын гишүүн Лувсан Намсран Оюун Эрдэнэ энэ парламентийн бүрэн эрхийн хугацаа эхэлснээс хойш зөвлөлдөх санал асуулгын тухай хууль Монгол улсын статистикийн салбарыг 2016-аас 2020 онд хөгжүүлэх дунд хугацааны хөтөлбөр батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хамтран санаачилж боловсруулжээ. Мөн байнгын хороо намын бүлгийн шийдвэрээр байгуулсан олон ажлын хэсэгт ажилласан байна. Үүнээс онцлоод Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага байгаа эсэхийг судлах ажлын хэсэгт ажилласан талаар нь мөн улсын хурлын гишүүн Бямб Цогтын хамт улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг санаачлан боловсруулсан талаар нь ярилцлаа. Эрбээр улсын хурлд байгуулагдсан авилгын эсрэг бүлгийн ахлагчаар ажилладаг. Энэ бүлэг ямар ажил хийж байгааг бид мөн хүндсэн юм а. Тэгэхээр энэ удаагийн бүрэн эрхийн улсын хурлын бүрэн эрх эхэлснээр бол та хэд хэдэн ажил хуулийн ажлын хэсэгтэр ажилласан байгаа. За үнийн сонцлоод бол үндсэн Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах ажлын хэсэгт та ажилласан. Ер нь бол энэ үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлага байгаа хэсэг. За дээр нь бол энэ шүүгчийн томилгоог улс төрөөс хараат болох зэрэг одоо асуудлууд дээр бол та голлон ажилласан гэж ойлгож байгаа. Энэ талаар хуулиа яриагаа эхлэе гэж бодож байна. Шинэ үндсэн хуулиа баталж 1992 онд одоо ардчилсан үндсэн хуультай босноос хойш 25-6 жил өнгөрсөн байна. Энэ бидний одоо бүрдүүлсэн нийгмийн одоо харилцааг зохицуулах үндсэн баримт бичиг маань өнөөдрийн энэхүү цаг хугацааны хурдаа гүйтчихнэ үгүй юу гэдэгт л энэ үндсэн хуулийг өөрчлөх үү эсвэл өөрчлөх үү гэдэг ийм асуудал гарч ирж байна. Тэгэхээр яг энийг зөв сэтгэл хөдлөлөөр судалж болохгүй л дээ. Тийм учраас миний хувьд одоо өнгөрсөн 1 жилийн хугацаанд бас нэг хийсэн зүйл бол одоо манай архивт байгаа Бүгд Найрамд Монгол Ард Улсын тийм ээ одоо үндсэн хууль баталж байгаа үеийн 1991 оны 12 дугаар сарын одоо үед хийгдсэн одоо соронзон бичлэгнээс буулгасан юм протокол байгаа байхгүй. За энэ л их тийм том протокол байгаа. Энэ их тийм сонирхолтой. Яг энэ үед өнөөдрийн бидний нийгмийг тухайн үед үндсэн хууль баталчихсан ах нар маань хэрхэн төсөөлж байваа гэдэг их сонирм байгаа. Урт насанго хурал даргалаад энэ протоколоос үздэг юм бол өнөөдрийн бидний одоо амьдралын хэм хэмжээг бүрдүүлж байгаа үндсэн баримтчгийг тал талаас нь ярьсан байна. За жишээлбэл бид нар парламентын гишүүд 76 байхын зөв юм уу эсвэл одоо 102 байхын зөв юм уу гэж маргасан байна. За тэгээд 76, 102, 108 гэж байгаа 76 дээр тогтсон. Гэтэл энэ ч жишээлбэл сөрөг болсон хүмүүс нь байр суурь хэлжсэн байна. Парламентын гишүүдийн тоо ч хэтэрхий бага байгаа юм шүү. Энэ ч одоо жишээл дотороос сайд гарах нь шүү дээ. Тэгэхээр ч нэг хууль тогтоох үйл ажиллагаан дээр доголдол үүсээд эрс бүрдэхгүй байж болох юм биш үү гэж энэ бас ярьжсэн байна. Тэгэхээр энийг тухайл ярьжсэн мөртлөө ийшээгээ бид нар ингээд халтраал одоо орцсон байх жишээтэй. Тийм учраас өнөөдөр чөлөөл манад бол нэг их хурлын гишүүний коноп, нэг их хурлын гишүүний өгч байгаа санал тийм маш тийм өндөр хөвтэй байхгүй. Ягаад гэвэл 76 уулах нь авчраас. А ихэнх улсын хувьд дандаа 150-аас дээш байдаг. 150 хүн дотроос 10 хүн сайд боллоо гэд тэр нэг парламентын эрсэнд ч юм уу нөлөөлдгөө. А манад бол 76хан хүн учраас маш их тийм одоо ажилттай за нэг талаасаа одоо жишээлбэл дундаас нь 4-1 сайд болчдөг учраас тэдэнтэйгээ их барьцдаг. Ийм нэг тийм тогтолцооны гажууд л бол ингээ харагдаад байгаа. Магадгүй нэг танарч олж харж байгаа. Ер нь бол хуралдааны эрт мянга ороод дээр ямар байна? Уулзалт, айлчлал дээр ямар шоу байдалтай байна гэд. Энэ нэг энэ үед ярьжсэн байна. За хамгийн чухал юм. Засаглалын хэлбэрийн хувьд маргасан байна. Хоёр танхимтай байх уу? Нэг танхимтай байх уу? За бас юм маргаан байна. За хамгийн чухал маргаан бол ерөнхийлөгчийг бид нар парламентд сонгодог ах уу? Эсвэл нийт ард түмнээс сонгох юм уу?
За ингээд 48-48-аар санал хураагаа тэнцсэн байна. За ингээд чимэд өгч өглөө нь тайлбарлаж байгаа юм л да. Одоо энэ үл ийм учиртай. За тэгээд тэрэн дээр одоо чиг Санжаа сүрэнгийн зориг бол хэрвээ бид нэр сонгодог парламентын засгаар явъя гэж байгаа л ард түмнээс ерхийлэгчийг сонгочих юм бол хоёр ерхий сайттай болно шүү дээ. А ерхийлэгч хориг тавьдаг эрхтэй байх юм чинь цөөн хосон парламентын гишүүдтэйгээ нийлэх юм бол парламентын олонхороор одоо шийдвэр гаргадаг зарчим алдагдаад цөөнхөн дарангуулдаг болно шүү дээ гэж. За энэ үед чийлэл манай баяр дарга юу гэж хэлжсэн бэ гэхээр хинч хариуцлага хүлээдэггүй, тэсэм мөртлөө хинт ч ирэх мэдэл байдгүй ийм тогтолцоор алхаж орж байна. Тийм учраас би энэ хурлыг орхин гарлаа гэдэг одоо энэ протокол байна л та тийх сонирхолтой. За тэгэхэд чийлэл одоо даш албаргаа орж ирээд юу гэж хэлжсэн бэ гэхээр хэрвээ ерхийлэгчийг парламентд сонгочих юм бол нэг намд л үйлчлдэг болно шүү дээ. Ард түмнээсээ сонгож иж энэ хүн чинь бас нэг төрийн тэргүүн ингэж явах ёстой гэдэг. Ингээд юм маргаан болжгаад за ингээд эцэст нь яасан бэ гэхээр бид нар үндсэн хуулийн хувьд ард түмнээс сонгодог ерхийлэгчтэй ард түмнээс сонгодог 76-ын парламентын гишүүнтэй парламентын өөрөө ерхий сайдад томилдог ийм жишг рүү ингээд орсон. За энэ үл ингээд түүх юм л да. Энэ бол нууц материал биш. Тэгэхээр энэ дээр бол одоо бас өнгөрсөн нэг жилийн хугацаанд бас нэлээдгүй тийм ажлуудыг хийлээ. Нэлээд бас тийм ойлголттой болж бас авлаа гэж бодож байна. За тэгвэл өнөөдөр энэ маань ямар болж байгаа гэж. А Германы эрдэмтэн Штейн гэж хүн тухайн үед зөвлөгөө өгчсэн байна. А тэгээд тэр хүн юу гэж хэлжсэн бэ гэхээр тухайн үед Монгол улсын эдийн засаг бол сайн биш байна одоо. А гэхдээ яванда уул урхаатай болно. Яванда том том үйлдвэрүүд гарна. Чөлөөт эдийн засаг хөгжнө. Ингээд ирэхлээр гүйтдэх засаглалын төлөөх тийм том дайнд төр засаглалын хямралд орж болно. А төр засаглалын хямралд орох юм бол улс төрийн докторгүй байдал үүснэ. Улс төрийн докторгүй байдал үүсэх юм бол нийгмийн эдийн засагт одоо нэлээд хор хохирлттой болно. Нийгэм хөгжөөд дундаж давхарга нь бүрдэхгүй болохоор буцаад засаглалын хямрал руу орно. Тэр ийм гинжин урал руу орчиж байгаа биш үсттэй танаа уус. Нэг үрлэл танаа Германы үндсэн хуулиас хуулж байгаа гэчээд яг энэ одоо чөлөл хагас ерхлэгчийн хагас парламентын засаглалыг аваад явуулчлаа шүү гэдэг. За одоо ингээд өнгөрсөн хугацаа ингээд харахад баг энэ нотлогдож байгаа юм л да. Засгийн газрын дундаж нас 1.5 жил байна. Яагаад? Яагаад дандаа ерхлэгчтэйгээ муудалцсан учраас ерхээсээ дунсан байна. За яагаад бид нэр докторгүй төлөвлөгөөгүй бас болчихв? Төлөвлөх боломж واخгүй. Яагаад гэвэл хоёр сонголт واخгүй бид нар. Эхлээд одоо жишээл за би ч гэсэн сайн мэдэрч байна. Парламентын гишүүн болоод орон нутгийн сонгуульт та. За орон нутгийн сонгуульд дөнгөж өнгөрөөд байж итэл ерхлэгчийн сонгуульд бэлтгэв. Тэгэхээр ерхлэгчийн сонгуулийн дараа ихэнх тохиолдолд манай ард түмэн тэмцэржүүлсэн санал өгдөг. За ингээ яах вэ гэхээр нам доторх үйл ажиллагаа тал үүсдэг. За ингээд нөгөөдгөө аргалах гэж итэл нэг жил өнгөрөөд за ингээд нэг жилийн дараа сонгуул. Юурээс яг ийм цикл руу ингээд Монгол улс үндсэндээ 27 жилийн туршид бас орцсон байж магадгүй юм байна гэдэг зүгээр за улсын их хурлын гишүүний хувьд нэгдүгээр 20 дугаар бас судалгаанд тулгуурлаж бас дүгнэлт хийх дуртай хүний хувьд бол ингэж харахыг хүсэж байна. Тэгэхээр одоо үндсэн хуулийн ажил хэсэг байгуулалтад явж байгаа маш их төвтэй оролцож ажиллаж байгаа. Одоо ингээд суурин буруу баригдсан байшин бид нэр тал талаас нь шавардаад бол нэмэргүй юма гэдэг ийм зарчмын байр суурьтай бол байгаа. Тэгэхээр эсвэл сонгодог ерхийлэгчийн эсвэл сонгодог парламентын энэ засаглалын хэлбэрийг сонгож одоо энэ тогтолцоогоо өөрчилсөний дараа бид нар илүү тийм сайн засаглалтай холбоотой асуудлуудыг гаргаж харж чадах юм байна. Тэгэхээр та сая анх одоо гишүүн болж байхдаа авлигын эсрэг тэмцээ гэдэг ингээд одоо зориг тавьчихэж. Тэгэхээр өнөөдөр улсын хурлын гишүүд маань бас эвлэлтэн нэгдээд авлигын эсрэг лобби бүлэг гэдэг парламентын бүлэг байгуулад та бас энэ бүлгийг ахлаад ажиллаж байгаа. Нөгөө анхны зорилго маань одоо энэ бүлгээр дамжаад хэрэгжиж байгаа байх. Ер нь ямар явц та байна? Яг авилгал гэхэлээр бид нэр оюутлогоон авилгал, таван толгоон авилгал, эрдэнтийн авилгал гэдэг ингээд их тийм томоор ойлгоод байдаг. Авилгал гэдэг бол миний ойлголтоор энэ үл чилвэл илэгний хорт хавдрын өвчлөл яагаад дэлхийд номер 1 байна? Монгол улс. Энэнд юу нөлөөлж байгаа сувгууд байна гэд гаргаад ирэхлээр тэр өөрөө авилгал гэдэг. Жишээлбэл өнөөдөр Канак гэдэг арх байна. Канак гэдэг арх одоо урдаас оруулж ирж байгааг багы бүхэн мэддэг. Яагаад тэгэхээр Канак хизээч тийм хямдхан зарагдах боломжгүй байхгүй юу? Тэсэн мөртлөө яагаад ороод ирдэг юм бүүмэд? Энд дээр одоо гайлийн байгууллага мэрэгжлийн хяналтынхан юу хийж байгаа юм итгэв. Харамсалтай нь тэрийг хүмүүс уугаад улмаар энэ одоо хорт хавдрын өвчлөлийн нэг үндсэн шалтгаан болоод байна. За тэгвэл энэ дээр яаж бид нар хууль хяналтын хувьд нь засах вэ гэдэг вэ? А энэ үл авилгал. Тэгэхээр бидний хувьд бол ерөнхийдөө одоо жишээлбэл ийм томоохон тийм соёлоодыг өөрчлөх тийм зүгээр жишг рүү одоо ажиллахыг хүсэж байгаа. За чийлбэл сэтгүүлчдэд нууц байдаг мэдээлэлүүд байна.
одоо жишээлбэл тэр дубан гэрэтэй холбоотой асуудал гэж, эрдэнэттэй холбоотой асуудал гэж мэддэг ч юм шиг мэдгүй ч юм шиг мэдээл. Энийг бид нэр сэтгүүлчдэд шууд ингэ хэвлээд өгч чаана. Ийм байдлаар ингэ хэвлээд өгч чаана. За тэгээд энчнээс асуулт гаргаа гэж. Тэгэхгүй бол ингэ хоосон асуулт битгий тавиад ээ. Яг энэ тамгатай бичгэн унаас асуултаа гаргаж байгаа. А тэгээд энэ дээр бид нар асуулт юм асуулга тавья. А тэгээд та нарт тэр мэдээллийг өгье. Энэ дээр ихтэй зургал бодлогын судалгааны хөрөнгөд ажиллах хэвээр. А ингээд энэ дээр юу тоглож байгааг засъя. Нэг тийм том юм яриад яах вэ? Нэг ч гэсэн алхам өргөжлөе гэдэг тийм зүйл. Одоо би бас хэвэл мэдээллийнхэндээ бас баярлаа гэж хэлхийг хүсэж байна. Манай парламентын одоо авлигын эсрэг бүлэгтэй хамтарч ажиллаж сурч байгаа. Одоо чинь телевизийн холбооноос ч юм уу бидэнд ингээд яг энэ мэдээллийг бидэнд ил олгооч. А тэрийг нь бид нар засгийн газар руу өгөөд ил олоод тэр протоколыг нь өгч байгаа. Тэнцэнээс сэтгүүлчд маань дүгнэлт гаргаад олон нийтэд мэдээлж байгаа. Тэгэхээр яванда ийм авлигыг үл төвчих сэтгэл зүй гэдэг тал руу бол авлигын эсрэг парламентын бүлэг бол олон зөвлөлүүдийг бас хийнэ гэж төлөвлөж байгаа. Тэр өнгөрөх 7 хоногт улсын хурлын үйл ажиллагаа, улсын хурлын гишүүний хариуцлага ёс зүй гэдэг сэдвэр бол томоохон хэмжээний хилцүүлэг болсон. За та энэ хилцүүлэгт бол бас оролцож дэлхийн одоо бусад улс орнуудад ер нь их хурлын гишүүний хариуцлага ёс зүй асуудлыг ер нь ямар хэмжээнд зохицуулсан байдгийг бэ? Үүнтэй холбоотой бол бас илтгэл тавьж мэдээлэл хийсэн байгаа. Тэгэхээр энэ талаараа бас манай үзэгчдэд дахиж сонирхуулаач. Германы бундстагийн дэг манай анх удаа орчуулагдаж байгаа. Энэ айгүй хариуцлагагүй гэж одоо би ойлгож байгаа. Энэ олон жил болоход энэ дэгийг ингээд орчуулж ирсэн тийм тохиолдол байхгүй. Францын парламентын хурлааны дэг байна. Оросын холбооны улсын төрийн дуумын дэг, Австрали улсын төлөөлөгчдийн танхимын хурлын дэг гэдэг. Энд одоо бусад парламент ямар байдгүй гэдгийг бид нар зөвхөн ингээд очиж үзээд яваадсан. Очиж үзэхлээр чинь сайхан юм аа ярина шүү дээ. Аль ч парламент өөрийгөө муулаад авахгүй шүү дээ. Хуйлуудыг ингээд гаргаад анализ хийгээд үзэхлээр маш тийм сонирхолтой. За жишээлбэл ихэнх улсууд бол ингээд одоо тийм ээ Европын холбооны улс болон бусад улсууд дандаа санал өгтөө биеийн хөдөлгөөрөөр санал өгнө гэж тойлчилсан байна. Биеийн хөдөлгөөрөөр. Би гэдэг нь гар өргөн эсвэл бусад зогсно. Эсвэл тусгаалсан хаалгаар гарна. Яагаад жишээлбэл өнөөдөр одоо ажил үйлдвэрийн тийм ээ одоо дөрөвдүгээр хувьсгал тэргүүлэх үүрэгтэй оролцож байгаа тэр хөгжсөн улсууд өнөөдрийг хүртэл тийм одоо цахимаар санал өгөхгүй байх гэдэг асуудал гарч ирж байна шүү дээ. Яагаад гараар тоолоод байгаа юм бэ? Ойлгомжтой. Энэ бол их хурлын гишүүн өөрийгөө орлуулад алга болдог ийм алдаа гарсан учраас зайлшгүй өөрөө байх хэвэл болсон. А манайд бол яг хөө гэхэлэр утцаад миний картыг хийчээр хэвчдэг. Дайлс бол карта дэгийн тухайн хуулийн дээр маань карта орчих гарах юм бол тэр эсрэг санал тооцогдно гэжтэй. Тэ мэ? За альсвал цаганд орчоод карта сугалж гараа авчдаг. Тэгэхээр тэр нь эрдэнд орчдөг. Ийм доголдол одоо ингээд дэгийн тухайн хуулинд маань байгаа учраас их хурлын гишүүд маань одоо энэ дээр хариуцлагатай хандаж чадахгүй одоо байна гэж ойлгож байна л та. А манайд бол парламентын гишүүн эрэхтэй үүрэг багхгүй. Тийм. Одоо анх чийлэл парламентын гишүүнээр сонгогдоод орж ирэхэд хүртэл одоо ориентейшн сурвалт гэдэг тийм танилцуулах юм сурвалт хийгддэг. Та ямар үүрэгтэй, та ямар эрэхтэй вэ гэдгийг хэлж өгдөг. А нэг юм тохимол өгчдөг. Тэр тохимолоо уншдаг ч юм уугүй ч юм ингээд явж байдаг тийм. Тэгэхээр чийлэл одоо ингээд тангараг тавихтаа яах юм гэдгээс ахуулаад эн чинь дэг. Одоо ингээд хоёр хоёроо чийлэл тангараг өргөчдөг. А тэр магадгүй чийлэл телевизийн камерын өөдөөс яг харж байгаа нэг нэгээрээ магадгүй одоо чийлэл нууц төвчин дээр гараа тавьж байгаа ч юм уу. Одоо эсвэл мэдхгүй тийм ээ. Ямар нэгэн аргаар дотоод тэтгэл үнэмшлээ одоо хүчтэйгээр илэрхийлэх тэр зүйлийг өгөхөөс ахуулаад хуучин парламентын гишүүн, шинэ парламентын гишүүдтэй одоо ингэж ажиллаж исэн энэ зүйл дээр ийм зүйл байсан гэдэг эн зүйлийг хүлээлгэн өгөх хүртлэх энэ зүйлүүдийг багхгүй. Парламентын гишүүнд өгч байгаа хамгийн ихний зүйл нь үнэмлэх. Үнэмлэхэн дээр та аль ч байгууллагад нэвтрэх хэрэгтэй гэдэг үнэмлэх. Хоёрдугаар дипломат паспорт гэдэг. Та аль ч улсад зорчих хэрэгтэй. За ингээл яг үг гэхэлэр хөөрхийн нөгөө парламентын гишүүн гэдэг амтныч нь аваад вакуумчилчихдэг. Тэгэхээр энийг ингээд явсаар байгаад одоо ингээд ийм дахиад тогтолцооны гажуудалд орсон. 76 засгийн газар юм шиг ажиллаж эхэлсэн. Парламентын хурал суух нь уйдахтай болсон. Яг тэгэхээр парламентын хурал сууж яхаас илүү зарим нь одоо бизнесийнхээ ажлыг хөөтөлтөд нөгөө нэг нэвтрэх эрхтэй үнэмлэхээрээ гадаад ч юм уу ингээд явж байгаа нь илүү санагдаж эхэлсэн. А зарим нь одоо яам тамгийн газараар яваад одоо тойрог дээр асуудал хөөтөлтөх нь хэрэгтэй гэж бодож эхэлсэн. Тэгээ парламентыгаа танхимд сууж байгаа хүмүүс нохорсон. Одоо яг ингээд өнгөрсөн тогтолцооны гажуудлахгүй. Яг л хуулийн өмнө бүгдээрээ адилхан нээлттэй эрхтэй байгаа учраас хэд нэг хэсэг нэг 10-аад гэж тийм ээ одоо ингээд хууль тогтоох үндсэн чиг үүргээ хэрэгжүүлээд байгаа.
Бусад нь хувийн ажлыг хөдөлтөд яваад байдаг. Тэгээ хувийн ажлыг хөдөлтөд байгаа дараагийн одоо утас тараага сонгоцоод байдаг. Ийм байдлаас одоо энэ дэгийн тухай хуулиар гарахгүй бол болохгүй ма гэдгийг л одоо бас олж харж байгаа юм л. Өнөөдөр парламент гэдэг бол хин нэгэн ловерчин нуугдах хуулийн цайз биш. Парламент гэдэг бол хин нэгэн хүн бизнес хийхдээ ашигладаг төрийн эрх мэдэл биш. Парламент гэдэг бол баян айл хүүхдэд хүмүүжүүлдэг цэцэрлэг биш. Парламент гэдэг бол төлөөллийн байгууллага. Олон төлөөлөлд орж ирэх боломжтой байж зөв бодлого гаргах. Энэ одоо болохгүй байгаа. Алдаатай хийдтэй зүйлүүдийг засах. Одоо ямар зохицуултуудыг ер нь тусгасан байна. За, ерөөсөө мэдээж эн чинь нэг том хууль учраас яривал их хурдтай болно шүү дээ. Зүгээр яг хоо би нэг 2 3-ыг онцлон зүйтэй багч тийм ээ. За, хамгийн их одоо жишээлбэл иргэдийн зүгээс шүүмжлэлд өртдөг энэ зүйл бол эрс бүрдүүлэлт байна. За, эрс бүрдүүлэлтийг эсвэл одоо биеийн хөдөлгөөнөөр тийм ээ одоо ингээд өөрөө хөрөлцөн ирсэн тохиолдолд байдаг. Нүгүрл карт хийхгүй болно гэсэн үг. Тэг гар өргөдөг. Дэлхийн энэ одоо жишэг рүүгээ явъя гэдэг нэг юм гарцсан. Нэгдүгээр тийм зүйл байгаа. Хоёрдугаарт ёс зүйн гороо. За, нэг үрлэл ирэхгүй байгаад байвал яах вэ гэдэг асуулт гарч ирж штэ. Манай дээр бол ирэхгүй байгаад байвал яах ч вэ? Одоо хууль нь өөрөө тийм байхгүй яах ч вэ? Яах ч вэ л тэ. За, яг тэгээд нэг тийм юу яа гэж байгаа. Одоо сануулга өгөнө гэдэг тэ. Тэр чинь бол нэг тийм сүртэй юм шиг. А гэтэл бусад улсад яадаг вэ гэхэлэр за, улсын хурлын гишүүн ирэхгүй байгаад байвал нэгдүгürt одоо тэр хүнд бол хурал дараалагчийн зүгээс аль биесээр сануулга өгнө. Тэр нь ихтэй хуульчилчих жоохоо байхгүй. Хэрвээ сануулга өгөхгүй бол их хурлын дарга өөрөө хууль зөрчсөн бол. За, хоёрдугаарт нь ирсэн мэдээллийг сар тутам ёс зүйн хороо танилцуул. Аагаас нь яа хүртэл эрмэлнэ гэсэн үг. Одоо энэ гишүүн бол хамгийн одоо өндөр эрттэй байла. Чуулганы болон байнгын орооны хуралдаанд ингэж оролцлоо. А энэ гишүүн бол одоо хуралдаанд ирсэн цаг нь юм байла, гэтээ юм байла гэдэг. А гэхдээ одоо бол тамгын гадрын нэг ажилтан өөрхийг гараад тэх юм бол их хурлын гишүүд чинь барьж идэж штэ. Хуулиндаа байхгүй байхгүй тэг танилцуулна гэдэг. А тэгэхээр энийг сар бүхэн энэ мэдээллийг ёс зүйн хороноос олон нийтэд нээлттэй мэдээлнэ гэдэг хуульчилж бол тэр хүн одоо хүссэн ч хүссэн ч тэрийг хийх ёстой болно. За, ингээд эрдэс олон нийтэд мэдэгдэж эхэлнэ. Сонгогчдын шахалт орж ирнэ. Тэ мэ? За, гуравдугаар яадаг вэ гэхэлэр одоо чуулганы нэгдсэн танхимд хурал таслаад байгаа хүнийг оруулж ирээд аль биесээр уучлах болгол. За, одоо би ингээд хуралдаа ирж чадахгүй байгаа гэдэг байна. Намаг одоо уучлаарай гэдэг. За, энэний дараа хэрвээ ирэхгүй байгаа бол аль бодын ирүүл гарах хэмжээг сахилгын хороо болон ёс зүйн хороо авдаг. За, нөгөө ирчлөөтэй гэдэг Америк нэгдсэн улсад хүртэл хэрвээ шалтгаан байхгүйгээр их хурлын гишүүн алга болчих юм бол тэрийг аль бодын ирүүлдэг. За, манайд бол одоо бүрээр ирэх мэрх гэдээ боо юм болох байх л та. Гэхдээ бид нэг одоноос ярьж ах хэвээр нийгмийн хилцүүлэгт оруулж. За, тэгээд одоо үнэхээр болохгүй байгаа байвал яах вэ гэхээр нийт одоо хуралдаанд оролцогчдын 3/2-ын саналаар эгүүлэн татна гэж. А нийт хуралдаан болон байнгын хорооны нийт ирцийн одоо 3/1-т нь оролцоогүй байгаа тохиолдолд эгүүлэн татах зүйлийг намын бүлэг нь оруулаад ингэ шийд. Тэгэхээр ийм хуулийг одоо ингэ өргөн барина. А мэдээж яг манай парламентын гишүүдийн хувьд бол таалагдах таалагдахгүй юм бас гарч ирлээ. Гэхдээ их хурлын гишүүн сонгогдсон одоо парламент өөрөөсөө хариуцлага ирж эхэлж ийж нийгэмд бид нар хариуцлагын тухай ярьж байна. Дэгийн тухай хууль гэж тэр бүрийн бас нэг хүмүүс нэг анхаардгүй ийм хууль тэгсэн мөртлөө энэ үл өөрөө Монгол Улсын парламентын өнөөдрийн нэр хүндтэй холбоотой. Цаашлаад парламентын засгал Монгол улсад хэлбэршин тогтож чадах уу? Эсвэл парламентод ард түмэн ихтэл алдраад магадгүй ерхийлэгчийн засгал гэдэг зүйл рүү халтрах уу гэдэг юм эрсдлийн өмнө байгаа учраас энийг хэрвээ бид нар өөрсдөө хийхгүй бол энэ бол одоо нэг хуулийнхны хэллэгээр эсвэлтэл болчих. Сүүлийн одоо бараг 70-80 жилийн хугацаанд бидний тэжээж ирсэн эрдэнэ төлөвлөрөл нь үндсэн хуулиар нь заасан байхад засгийн газар нь олгоод юм сони юм хийцэн. Одоо энэ эрдэнтэс төсөвт ер нь орлого орж ирэх юм иргэжил хэрхэн төсөөлж байгаа юм бэ? Үндсэндээ өнгөрсөн 25 жилийн хугацаанд бас эрдэнтийн 49% талбартай асуудал дээр ч гэсэн бид нар байр суурь илэрхийлж хахад нам давнсан юм бүлгэлүүд байна. Та бүхний мэдчихэе. Монгол төрийн бодлого төрийн ордон биш. Хэсэг компани офисын өрөөнд шийдэгддэг ийм тогтолцоо 65 суудлаа авсан ч гэсэн үргэлжлээд байгаа нь эрдэнтийн асуудал дээр тов тодорхой харагдсан учраас би энэ тогтолцоог эсэргүүцэж гар үсэг зорсон. 100 хоногийн дотор эрдэнтийн 49%-тай холбоотой энэ асуудлыг улсын хурлын тогтоол нэгэнтэй гарцсан байгаа энэ асуудлыг та хэрэгжүүлэхийн төлөө улсын хурлаас ямар дэмжлэг хэрэгтэй байгаа вэ? Би ингэж асуухыг хүсэж байна. Тооцоо төлөвлөгдөн 103 сая Америк долларын төлбөрийг
Монголын засгийн газраас төлөх ёсгүй гэж үзэж байна. Энэ бол яаж шударга гэсэн нийцэх үйлдэл биш ээ. Төрөний Батар гэж хэлж байна. Төр бол хогийн сан биш. Үүндээ оролцсон энэ авилгачдын хуулиас дээгүүр албан тушаалаа уруулан ашигласан энэ ловчдын хөрөнгөний хураах замаар энэ асуудлыг шийдэх хэрэгтэй гэж бодож байна. Бусад улсад тийм байд. Улсын хурлын гишүүн Оюун Эрдэнэ улсын хурлын сонгуулийн 41-дүгээр тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшиж сонгогдсон. Төрөлх нутаг Хинтийн аймгаас улсын хурлд сонгогдсон энэ үеэн ашиглаж бодож явсан зүйлэн ажил болгохоор барьж авсан талаараа зөвхөн тойрог гэж явцуурлаггүйгээр энэ ажлын ард гарна хэмээжээ. Төслийн хүрээнд Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр дадал суманд мянганы сууд хүн их эзэн Чингис хаан аялал жуулчлалын үндэсний парк байгуулах юм. Үндэсний парк байгуулах тухай засгийн газрын тогтоол 2017 онд гарч ажил нь хэдийнэ эхэлсэн байна. Мөн Батнорв суманд хүлэг боорч андлалын өргөө цогцолбор байгуулах төслийг энэ онд эхлүүлээд байна. Улсын төсвийн 2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар энэ цогцолбрыг байгуулах юм. Эндэр суманд мөн улсын төсвийн 2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар Их Монгол цогцолбор байгуулахаар ажил нь эхэлжээ. Энэ бүхэн түүний барьж авсан түүхэн аялал жуулчлал төслийн үр дүн юм. Товчхондоо төсөл хэрэгжснээр их эзэн Чингис хаантай холбогдох эртний түүхийг харуулсан барилга байгууламж бүхий хот Монгол улсад маань бий болох юм а. Чингис хаан гэдэг энэ хүний одоо аяндан энэ хүний төрөлхийн газрын зургийг өөрчилсөн тийм ээ одоо Солонгосоос балконы хойг хүрсэн тэр одоо агуу их тийм том эзэнт гүрэн байгуулсан энэ зүйл бол одоо дэлхийн үнэлцэн нэг өөрөөр хэлбэл 2000 жил одоо ингэж байна штэ 1000-ийн сууд хүн гэж зарлцсан. А гэтэл харин монголчууд бид нар маань өөрсдөө энэ хүнтэйгээ холбоотой асуудал дээр хэр зэрэг анхаарал хандуулваа гэдэг юм асуудал гарч ирж байна. Би бол туйлын хангалтгүй гэж хэл. Чингис хаан гэдэг нэртэй арх хийх тухай ч юм уу эсвэл Чингис хаан гэж онгоцны буудлаа нэрлэх эсвэл төрийн ордынхоо төв талбай дээр Чингисийн талбай байгуулах бол биш л дээ. Бид нар яг тэр нууц тавчаанд байгаа тийм ээ. Нууц тавчаанд бүртгэгдсэн энэ газруудыг нь олж тогтоох тухай асуудал. Олж тогтоох. Чингис хаан хаан төрсөн. Чингис хаан тийм ээ. Одоо борч гээд найдтайгаа анх яаж анд барилцсан юм? Тэ мэ? Аяндана хаан ийсэн. Анх хаан эзэнт гүрэн одоо болсон тэр их хуралдаа хийсэн. Тэнд ямар зан үйл болсон юм? Энэ бүх зүйлийг одоо манай Монгол улсын төр засаг бол бодлогын одоо гадна талд өнөөдрийг хүртэл ингээд бас анхаарч үзээгүй ирсэн. Энэ бол одоо нууц биш, энэ бол гашуун үнэн. Монголын эзэнт гүрэн байгуулагдсан 1206 онд болсон тэр одоо их хуралдаа тэр болсон газар манай ерхий сайд асан бямсрунгаа одоо нэг хүндэтгэл үзүүлж бяцхан сувраг басгасан өөр юу ч байхгүй. Нэг удаа ерхийлэгч нэг галын тахилга хийжсэн санагдчихэв. Тэгээд тэд нар Википедиа дээр байхгүй, GPS дээр тэмдэглэдэггүй. Тэгээд ийм байдалтай бидний хувьд яваад иж болохгүй юм. Энэ л өөрөө үндэсний аюулгүй байдалтай холбоотой юм аа. Бидний үндэсний бахархалтай холбоотой юм аа гэж бодож л энэ төслийг эхлүүлсэн. Одоо жишээлбэл энэ бол одоо нууц тавчааны 90-97-р бүлэгт гардаг Нахуу баяны одоо ганц хөвгөн борчтой их эзэн Чингис хаан 8 ширгаа алдаж аваад хамт нэхэж анд барилдсан одоо ийм дурсгалтай түүхэн газар. Одоо энэ урд харагдаж байгаа энэ тал бол Домогт Хөхүрийн хөндө, тийм ээ. Алдарт Хөхүрийн хөндөд бид нар анд нөхрөллийн тим одоо том гэр зогсолбор барих гэж байна. Тэгээ тэнцээ бас Монголын залуучууд очиж анд барилддаг бас ир хүн хэлсэндээ байдаг тийм том зүйлийг хийх гэж байгаа. Гурван голын сав газар тийм ээ. Одоо Чингисийн хөдөө арал дээр бас дурсгалын цогцлбор чихий утгын төрсэн газар гэдэг норволын суманд бид нараас хуульчдын тэм дурсгалын цогцлбор гэдэг. Тэгээ бид нар ингээд дэд үтцээр бүгдийг холбох гэж байна. Тэгээд ингээд бид нар Орсын албаны улстай хэлэлэн энэ бүх түүхэн газруудыг ингээд тойрсон ийм дэд үтцийг хийн. Ингээм бол Монголд бол одоо томоохон хэмжээний тэм бүтээн байгуулалтыг хийх болов уу гэдэг ийм бодолтой л ингээд том ажил руу орсон. Гэтэл энэ бол яг нэг их хурлын гишүүн хийх ч юм уу эсвэл 4 жилийн хугацаанд хийх төсөл биш л дээ. Энэ бол миний бодлоор нэг 2025 жилийн том бүтээн байгуулалт бол таарах байх. Гэхдээ эхлэл тавих нь их тийм чухал юм аа л гэж бас бодож байгаа. Тэгэхээр өнгөрсөн 1 жилийн хугацаанд аюулгүй байдал байнгын хорон дээр
бидний ажлын хэсэг байгуулад бүх түүхэн дурсалт газруудаа очиж олж тогтоосон. Түүхийн хүрээлэн маань одоо энэ дээр маш тийм том эрдэмтдийн баг гаргаж биднэрт маш том одоо хувь нэмэр оруулж тусалж дэмжсэн. Монгол Улсын засгийн газар одоо үүнийг бас талархан дэмжиж одоо бас хамтран ажилласан тийм ээ. Энэ бүх хүмүүстээ одоо бас баярлаа гэж хэлхийг хүсэж байна. 2000 онд 21 настайдаа Хинти аймгийн Бэрх тосгон буюу өөрийн өсөж төрөнсөн нутагтан засаг даргын тамгын газрын даргаар томилогдсон ажлын гараа хэлснээр төр төмний төлөө зүтгэх ачааг үеийнхэн залуусаас арай эрт үүрчээ. Улс төрд залуу хүн хэдийч нэгт нимба бас хүү дарав төлөв замтай. Түүнийг ойр дотны нөхтөн товчхон ингэж тодорхойлсон. 2012 оноос Харвардын их сургуульд төрийн удирдлагаар мастерт сурч 2015 онд сургуулан амжилттай төгссөн. Харвардаас тээсэн олзон оюутан залуустай хуваалцсан эхдээд сургуулиудад улсын хурлын гишүүний ажлынхаа зав заагаар лекц уншдаган өөрийнхөө үүрэг хэмээн үзсэн гэжээ. Харвард бол төвчөндөө харьцуулалт байсан гэж би хэлхийг хүсэж байгаа. Гадагшаа явах тусам илүү дотоодынхаа мөн чанарыг бас их тийм холоос хард юм байлээ. Тэгэхээр илүү үндснийхээ мөн чанарыг таних ийм аялал байсан болов уу гэж боддог. Дэлхий дээр байгаа олон улс орнуудын дунд Монгол гэдэг усан онгоц аль хэсэгт нь яаж хөвж яануу гэдгийг дэлхийн одоо 120 гаруй орны залуучуудтай бас одоо 2 жилийн хугацаанд бас одоо хамтарч суралцах нь одоо бас үнэхээр тийм сайхан аялал байсан, сайхан харилцалт байсан гэж хэлхийг хүсэж байна. Тэгээд залуучуудтай хамтсан бас тийм олон имлэг сургалтуудыг одоо бас бид нэр цувралаар Ази улс бодлогын судалгааны хүрээлэн маань ингээд зохион байгуулж байгаа. Бодлогын судалгаанд үндэслэж Азийн хүлэг улс алсын хараа номуудыг төрөвсөн тэрбэр чухам яагаад эдгээр номуудыг бичих болвоо? Алсын хараа номыг бичнээс хойш яг 10 жилийн хугацаа өнгөрчээ. Хувь хүний хөгжлийн бодлууд улс орны уруудан доройтол хөгжил дэвшлийн талаар бодлуудаар солигдлоо. Дэлхийн 89 орны залуустай илүү бодлоо хуваалцах боломж олцсон. Тоглоом ардчлал, түүчин шувуу, академик цаазын эндэр зэрэг дэлхийн хөгжлийн олон сонирхолтой асуудлаар уншигч тантай дахин залгаж байна. Азийн хүлэг улс эргүүн гэдэг. Азийн хүлэг улс гэдэг энэ нэрээр одоо бодлогын судалгааны хүрээлэн байгуулсан. Тэгээ бидний хувьд жишээлбэл одоо ийм бодлогын сурах бичгүүдийг хэрэглүүлж байгаа. Сурах бичгүүд гэдэг нь одоо ч эрчим хүчний бодлого. Эрчим хүчний бодлого гэдэг ном байж байвал тухайн салбарын одоо хүн л уншнуу гэхээс ш ихэнх хүмүүс бол бас нэг уншихгүй л дээ. Ер нь бол ингэ бодох те. Гэхдээ энэ бол уйтгартай. Гэхдээ энэ бол чухал ихгүй. Улсын хурлын гишүүн Ловсон Намсрын оюун Эрдэнэ сэтгүүлч, эрх зүйч мэрэгжилтэй. Нэвтрүүлгийн зочин маань бидэнтэй улс төрийн намын төлөвшөлт, улсын хурлын гишүүний үүрэг хариуцлага, сайн засаглалын хэлбэр, улс орныг хөгжүүлэх бодлого ярьлаа. Улс орн минь сургаар бус, судалгаагаар хөгждөг байгаа сай хэмээн ярих түүний хандлага, байр суурьнаас бодлого ярьдаг, бодлого төлөвлөдөг, бодлого судалгаа нийт хүн юм гэсэн сэтгэгдэл тээж байна. Улс орныхоо маргаашийн хөгжлийг түшилцэх үүрэг түүнд ноцтжээ. Улсын хурлын гишүүн Ловсон Намсрын оюун Эрдэнэ улсын хурлын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэрэгцээс бэлтгэсэн улсын хурлын гишүүнтэй ярилцах цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт оролцлоо. Анхаарлаа хандуулан үзсэн үзэгч танд баярлалаа.